За, сайн байцгаана уу, пэйжийнхэндээ маш гоёхон газараас мэндчилж байна. Эмэгтэй л хүн юм чинь гоё чамин дотуур хувцсанд дурлалгүй л яах вэ те. Тэгээд тэр нас бол тоо шүү дээ. Хэдэн настай ч байсан нэг ийм гоё хувцас өмсөхийг эмэгтэй хүн бүхэн хүснэ үсттэй. Тэгээ бас кинон дээрээс л ийм гоё баг өмсчихсэн эмэгтэйг харж ирсэн. Яг өөрөө ингээ баг өмсөөд зогсно гэж төсөөлсөнгүй кино зурганд орж байгаа юм шиг гоё санагдчихэв. Тэгээд та нартаа үнэхээр гоёхон чамин маш гоё дотуур хувцсыг хаана худалдаалаад байгаа юм бэ гэдэг лайвыг хүргэж өгөх гээд. Тэгээ саяхан дүү маань миний энэ өмсчихсэн дотуур хувцастай бичлэгийг одоо зөвшөөрөлгүйгээр олон нийтэд цацснаар энэ одоо хувцсны маань эрэлт хэрэгцээ ихсээд маш олон хүмүүс асуусан учраас би шууд одоо байгаа газараас нь лайв хийгээд хүргээд өгчөө гээд хүрээд ирлээ. За, миний энэ өмсчихсэн байгаа барын эрээн ганган чамин одоо сарпан юу билээ энэ чинь? Тийм. Тэгээ энэ сарпан маань эмэгтэй хүнийг маш гоё үзэсгэлэнтэй харагдуулна. Өөртөө итгэлтэй болгож өгнө. Үнийн хувьд хэд билээ? 79 79 79900-ийн үнэтэй байна. 79 900. За, нэг гэртээ ингэ байж юмар л байгаа шүү дээ бас. Дандаа л нэг тий том том хувцас чирээд аль эсвэл нөхрийнхөө бодвол шортыг өмсөлтэй юм шүү дээ тий. Ингээд бай л да. За, энэ бол 79 900 мянга 79 900. За, энэ дотор талынх нь энэ гоёмсог цэвэр дааван левчик болон төрсик нь хосоороо бас адилхан 79 900. За, одоо би болохоор эднийхээс бүтэн өнгөрсөн өвөл энэ хослолоо аваад дотор левчиктэй төрсиктэй нь авсан. Тэгээд хааяа гэртээ өмсөж ингэж гоё Эмэгтэйлэг энерги. Эмэгтэй энергиэ сэргээдэг байхгүй юу? Тэгээд улаан хүрнийг нь бас авчихсан байгаа. Тэгээ хааяа нэг юм гоё юм өмсөхийг хүсдэг юм аа. Тэгэхээр та нар маань одоо хаягийг нь мэдэхийг хүсэж байвал за би энэ дээр юу хийж болохгүй, пин коммент оруулж болохгүй байна. Танайх пэйжээсээ над руу саяны явуулсан эхээ гаргаад өгөөр. Над руу энэ рүү мессеж явуулчих. Тэгэхээр харагдана. За, хаяг нь бол 19-ийн автобусны буудлын яг чанх хойд талд өндөр юу лээ? Парга төв, Парга мол гэдэг. Парга мол гэдэг өндөр хар шилэн барилга байгаа. Тэрний хоёр давхарт. За, ингээд өмсөх нь байна шүү дээ. 79 900. Би энэ хувцсыг чинь замбараагүй л үнэтэй байдаг гэж ойлгоод байсан чинь надад үнийн хувьд үнэхээр боломжийн мөртлөөсөө чанар загвар хоёр маш гоё таалагдсан учраас эднийхээс одоо худалдан авалт хийдэг болсон. Дотор хувцсаа ирж авдаг болсон. За, 79 900 барын эрээн хослол. За, одоо энийгээ тайлаад би та нарт богинохон богинохон юм өмсүүлж үзүүлье за. Гоё биетэй болжээ гэнэ. Амар амгалан талархлаа. За, би одоо энэ гоё бага авчи. А баггүй зогсъё. Аа. За, бага тайлаад баггүйгээр ороод ирлээ. За, 79 900 барын эрээн. Тэндээс нэг өлгөсөн байгааг надад аваад ирчих. Барын эрээн чинь богино байгаа лөө. Богино авах яг юм урт загварууд. За, дандаа энэ оноотой урт загварууд байгаа юм биш үү? Барын эрээн маань. За. За, би та нарт харуулъя. Барын эрээнээ шууд бодитоор нь бариад харуулъя. За, бодитоор бол энэ шүү за. Энэ шүү миний өмсчихсэн байгаа барын эрээн. Энэ дотроо миний энэ өмсчихсэн байгаа даавуун хар левчик. Өмсгөл маш гоётой аяга стандарт тийм гоё аягтай юм байна. Хөх томтой ч байж жижигтэй ч бай. Олон янзын арилмаар байна. За, тэгээд дээрэс нь энэ дотор талын плавк нь төрсик нь бензин ч юм шиг битүү ч юм шиг тэгээд их гоё. Тухтай. Тий, тухтай. За, энэ 79 900. Ингээд доторх хослол нь бас 79 900-аар та нар маань авч болох нэ. За, одоо тэгвэл богиноос нь өмсөж үзүүлье. Богино хараас нь өмсөж үзүүлье. За, асуух зүйл байвал асуугаарай. Хаяг утасны дугаар бүх юм над руу пэйжээсээ. Нэг мессеж илгээч. Саяныхаа нөгөө хаягийг. За, одоо би Наач юм дотроо левчтэй гэсэн. А энэ болохоор левч өмсөх шаардлага. Энэ хараа ийм хөөрхөн. Давхар левчик өмсөх шаардлагагүй, ийм левчиктэй, хөх хөргөгчтэй левчиктэй юм байна. Тэгээ ийм хөөрхөн богинохон би өмсөж үзүүлнэ. За, одоо энэ хар wine хүрэн. Би одоо энийг өмсчих үү? За, энэ барын эрээн. За, дашрамдуулгахад манай энэ дотор хувцсыг худалдаалж байгаа газар маань яг дотор хувцсаараа дагнасан. Тэр тусмаа маш гоё загварлаг, чанартай ийм хувцастай газар. Тэгэхээр дахин давтагдашгүй загварууд бол зөндөө байгаа гэдгийг дуулгачаа. За. Энэ нь ямар үнэтэй? Адилхан. За, 79,900, энэ бас хөөрхөн юм биш. За, өмснөө. Наадахыг чинь бас би нэг өмсчих үү? Энэ бүр аймар. За, би энийг одоо өмсөд заяа. Энийг өмсөд хий. А энэ бас үнэхээр гоё. Энэ бас 79,900 юу? Тийм, адилхан. Оо, надад энэ бас таалагдж байна. Энэ намайг өвөл ирэхэд байхгүйсэн шүү дээ, тэ. За, одоо би камераасаа холдож байгаа өмсөд үзүүлье. Саяны тэр ягаан эрээнийг өмсье. Одоо ингээ аялал зугаалгад явж байгаа шүү дээ та нар маань. Тэгэхээр энийг өмс за, аваад өмс, гоё шүү дээ. Өөртөө итгэлтэй. Тасархай. Аа. Өөрийгөө нэг эмэгтэй хүн болсноор мэдэрнэ шүү дээ. Вау, энэ өстэй ямар гоё харагдаж байгаа тийм. Ингээд за хэсгээд. За, энэ хараа. Энэ Вау. Наа чи бол бүр янз юм биш. За, 79,900. Пүү, пүү, па. За, тэгээд өндөрхөн сандалтай болж бүр алах нэ. А өндөрхөн паавчиг мавчиг өмсөх юм бол. За, 79,900. За, энэ бол тасарчжээ. Одоо амрал зугаалга одоо бич мичтэй далай малай орж байгаа хүмүүсээс өмсөж болно шүү дээ. Тэ гоё харагдчих. Том сайз байна уу? Уул нь бар улаан бар хоёроос том сайз байгаа юу гэнэ? Сайзууд байгаа. Том сайз байгаа гэж энэ дэлгүүрийг нь зориод ирээрэй. Түвшинжаргал. Ямар гоё биетэй юм бэ л гэдэг гээд байна. Энэ чинь гоё биетэй болгож харагдуулдаг болсон биш аа. Хүргэлтээр гардаг маань. Оо, ямар гоё юм бэ. Баярлалаа. Хүргэлтээр гарна гэж шүү энэ хувцснууд маань. Хүргэл Хүндээ чи ингээ хэлчих юм бол сайз нь харлаа. Өөрийнхөө өндрийг жинтэйгээ хэлчих юм бол шууд SS хийж аваад орон нутгийнхандаа үнэхээр гоё боломж олгосон байна. Танай хамт олонд баярлалаа. За. Пэйж рүү чат бичих юм бол шууд өндөр жин. Хүүст. Эмэгтэй хүн бүхэн дотор хувцсанд дурладаг гэж үнэн байж хэдэн зуугуулаа үзэж шít. Баярлалаа. За, шеэрлээрээ цаашаа. Хүү, наад цэнхэр чи ямар гоё юм бэ? Өмсөө. Тийм, өмсгөө тавьсан байна. Аа, за, наадах чи өмсөө. Тийм бас. Хүүш, ямар айлгүй айлгүй загварууд вэ хараач. Вау, энэ хараа. Энэ гоё байна. Саяны цэнхэр хаана байна? Цэнхэр авъя. Энэ гөр бол бас Энэ хараа. Тал оноотой. За, би энийг өмсөдхье. За, энийг өмсөдхье одоо. Энэ цэнхэр бол яаж За, үнэн нь 79,900, хаягаа хэлээд өгөөрэй. Ааха. Ингэж чи миний дүү. Чи тэр хажуунаас нь коммент харж уншаад тэгээд хаяг юмаа тайлбарлаж өгөөд байж байгаарай. Би өмсөөд тайлаад тайлаад явчих. Хаяг нь болохоор Хан уулын 19-ийн үйлчилгээний төвийн замын эсрэг талд нь Парга Молл гэж байгаа. 19-ийн ажилчдын соёлын ордон автобусны буудал дээр буунгуут яг замынхаа цаана нь Парга Молл гэдэг өндөр барилга байгаа. Тэрний хоёр давхарт. Яг урсдаг шатаараа дээшээ гарангуут яг хажууд нь Angel Boutique гэж байгаа. За, одоо нэг талдаа оноотой. Үнэн нь 7900 гэж байгаа. Та нар ийшээгээ тийшээ нуур ус руу аялах гэж байгаа шүү дээ. Би одоо цэнхрийн халуун оршин руу явахаараа байсан аршааны одоо тэр гоё жакузины хажуугаар ингээ алхна. Энэ жоохон жаалах уу? За, одоо гоё яг өмсөж үзүүлж байгаа шүү за. За. Хажуудаа оноотой. Вау. Nice. Тасарсан.. Хүргэлт нь үнэтэй юу гэнэ? Хүргэлт нь 7000. Хүргэлт нь 7000 болж штэ. Тий, бүх бүстэй хөдөө орон дотор ч 7000, хот дотор ч 7000. 7000 төгрөгөөр хамт шилжүүлэх нь шүү. Хаягаа сайн хэлээд өгөөрэй. Хаяг ойлгомжгүй байх шүү л гэдэг. Хаягаа сайн хэлээд өгөөрэй. За одоо шаа юу. Аа, гэртээ нэг ингээд гоё дээсэн дээр нэг кофе мофе тавьчихсан жижигхэн хөөрхөн чимэн ингээд байж байгаа юм бол тасархан нэ тий. За ахиад нэг загвар өмсөж үзүүлье. За үнэ нь болохоор бүгдээрээ 79,900 шүү. За энэ дотор талын байж штэ энэ их гоё. Би та хоёр нарт ингээ харуулъя. Энэ лифчик даавуун хараа ийм. Маш гоё даавуун бөөсөрөхгүй сэмэрхгүй гоё материалтай өмсгөл маш гоё. За лифчик төрсийг хоёр энэ дотор хослол нь болохоор 79,900. 79,900. За гадна талын торон бас 79,900. За одоо энэ цэнхэр бас их гоё юм аа. За би бүгдийг өмснө гэвэл ёстой нэр нэг их цаг орох юм байна тий. Энэ цэнхэр бас их гоё юм. Хажуудаа оноотой юм байна. Яг энэ шиг юм байна тий. Аа. За одоо энэ өмсчихсэн цэнхэр шиг цэнхэр эрээ шиг За энэ хар бүх өнгөтэй байна. Яг энэнтэй адилхан гэсэн. Адилхан уу? Тий. 10 адилхан байна уу? 10 бүгд адилхан. Аа за. За тэгвэл энийг өмссөн гээд харчих. Яг хажуудаа энэ шиг оноотой юм байна. За хаяг үйлдвэр 19 19-ийн автобусны буудлын хойд талд өндөр хар шилэн ямар мол билээ? Паргон мол. Паргон мол. Цэнхэр хагас оноотойг авъя чат бичих үү гэнэ. За та нар маань дансаа тавьсан билүү? За тавьж болно одоо. Дансаа тавьчихаар данс руу нь гүйлгээгээ баталгаажуулаад зураг аваад чат руу нь SS хийгээд энэ загварыг авъя, энэ загварыг авъя. Одоо та нар аялал зугаалгад явах гэж байгаа юм чинь бушуухан энэ гоё тэрээс энэ сарпаануудаа авчих. Бас гоё ш найзуудаараа ингээ явхад чинь үнэн секси, дур улаан, ялдан дээрэс нь хөнгөө халаад шидчихээд пиджак шидчихээд тасархан байна шүү дээ, тий. За наадахыг чи өмсөх үү? Өмсчлүү? За энэ одоо миний түрүүний өмссөнтэй ижилхэн юм байна. За одоо би энийг өмсөөд за. Өө би ганцхан барын эрээн байдаг гэж ойлгосон чинь хараа дотроо ийм бензнүүд нь байгаа шүү. За бүгдээрээ ийм бензнүүд нь байгаа шүү. Богино улааныг өмсөөд харуулаач ээ гэнэ. Түвшинжаргал тэгээ тэгээ. Аа та нар маань гоё шеэрлээд олуулаа болоод байж байгаарай. За би зөндөө загвар өмсөж үзүүлнэ да. За одоо энийг өмсөөд үзүүлнэ. Гिचтэй. Яагаад зуугийн талыг бараг насалчгаад нэг ийм гоё дресс өмсөж болохгүй гэж хөх махаа чичрүүлж хөлсөө ургатал дасгал хийсэн юм чинь өөрийгөө шагнаад ёстой бүх загвараас нь авдаг хэрэг гэдэг байхгүй. За энийг эрвээхэй. Энийг эрвээхэй. Оо энэ чинь эрвээхэйнүүд биш үү тий. За одоо надад дандаа богинохон. За одоо би тэгээд та нарт энүүгээр байгаа бараг ганц ийм сарпан биш шүү. Эднийд байна шүү дээ. Бүх төрлийн юм биш нүдний шил, аксессуарууд, пиджакнууд, жампнууд, бүр ёстой корсет, байкер бүр бүх юм байгаа. За би бүгдийг тойруулж харуулна. Зураг биш ээ. За энэ хараа. Түрүүний миний барын эрээн шиг мөртлөөсөө өнгө нь өөр байгаа. За ийм байна. За эрвээхэй нь энд байна хараа. Ийм эрвээхэйтэй. Энэ хараа эрвээхэйтэй эндээ ийм эрвээхэйтэй. Дэнгийн эрвээхэй юм хайшин. Я. Гоё нөө. За одоо ингэ шүү миний охин. Одоо ингэ шүү заяа. Намайг нөгөө улаан хүрэн хослолыг өмсөх хооронд чи утасныхаа арын камерыг гоё арчиж чаад энүүгээр байгаа. Дараа нь одоо харуулад явчих. Та нар хараарай за, бүх төрлийн юм байгаа. За одоо би богино юм өмсье. Богино талд ийм нэг бас аймар уяатай бас айлгүй. Даруухан охидуудад усан ягаан өнгө. За охидуудад даруухан юм өмсөх дуртай. Тэгсэн мөртлөө гоё ядамхан охинлог загвар байна. Энэ ягааныг өмсөөд үзүүлээч. За өмсөөд үзүүлээч. Вау, энэ уяаг нь тааруулж уядаг юм байна шүү дээ. Pin comment. Аа за. За ингэ. За хаягаа pin comment оруулсан шүү. Тэгээ үзээрэй. Одоо би энийг өмсөөд үзүүлээч за. Я. Гэртээ нэг ингээд алхаж иймээр байна шүү дээ, тий. Үу. Тасархай. За. Одоо энийг өмсөөд за. Ягааныг өмсөөд үзүүлэх гэнэ. За. За ягааныг өмсөөд үзүүлье тий. Тэгээ тэгээ. Би уг нь одоо нөгөө нэг улаан ягаан левчик зүүчихээрээ бүх улаан ягаанаа өмсөж үзүүлмээр байгаа байхгүй юу? Гэхдээ яг хар дээрээ өмсөж. Та нар над шиг ийм хар дотор хувцас өмсөхгүй ягаан дээрээ ягааныг юм уу цагаан магааныг өмснө гэж тооцоолно шүү за. Оо, ямар гоё. Хүлээж байгаарай. Одоохон би та нарт бүр гоё болж гарч ирнэ шүү. Энүүгээр одоо төрөл бүрийн бас нөгөө шинэ жилийн зүүдэг ийм маскнууд байна шүү. Нүдэндээ уячихдаг. Оо, энийг ингээ уях юм байна. Уях юм байна. Уяагаа чадах юм байна. Энүүгээр одоо төрөл бүрийн бас нөгөө шинэ жилийн зүүдэг ийм маск. Энэ хар дотор хувцас жоохон баг болоод байна шүү. Одоо чи уяад хүрээ. Энийг уяад охидуудад бол гоё харагдах юм байна. Охидуудад л их гоё харагдах юм байна. Энэ чи гоё чимлаа. Дардал мардлаа ингэх юм биш үү тий. За үйлдвэр 19 19-ийн автобусны буудлын автобусны буудлын чанга хой талд Парагон. Парагон молл дотор. Хааягаа бичсэн ба. Парагон молл шатаар урсаал гараад ирэнгүүт хоёр давхарт байгаа шүү заа. Парагон молл. За дансаа тавьчихсан байгаа. Данс руу нь гүйлгээгээ баталгаажуулаад Дансаа харин пинэлж чадсан. Утасны дугаараа заавал тавина шүү заа. Утасны дугаараа заавал тавина. Я одоо богино улааныг өмсөөд үзүүлээч гэсэн байгаа. Одоо энэ чи та дахиад Яа, ийм байх шүү. Үйлдвэр 19. Бичсэн үү юм бичиж дансаа мартчих юм. Дургүй байгаа хүмүүс нь шууд алгас алтан цагаа битгий үрээрэй заа юу. Та нарынхаа цагийг бас үрмээргүй шүү дээ. Би эмэгтэй хүн бүхэн ийм гоё дотуур хувцсанд дуртай байгаа шүү дээ. Тэгээд дуртай байгаа хүмүүс нь үзээд гоё аваад юу яачих вэ? Левчгээ тальчих уу? Тий, тайлаад тавь наа чи левчтэй болохоор За давхар давхар. Жаагаад одоо пинэлж. Нэг пинлээд их ядах. Одоо бүр дансыг нь пинэлсэн. Одоо бүр пинэл. Энийг бүр ингэж шүү. Энийг чи гоё юу гарч. За одоо би та нарт бүр гоё богинохныг өмсөж байгаа шаа. Аль балаа гэлээ. 37. Миний 36 болохоор Зүгээр. За энийг бол өмсч лөө. Тий. За хөл нүцгэн гараад ирэх үү? Наа чи ямар айлгүй юм бэ? Аа. Аа, улаан өнгөн дээр. За энийг өмсөж за. За богинохон. Манай байгуу үлдэж орж ирж ш. За богино улаан. Чи харж бараа гэж. Ингээл хөөрхөн огдоогоод явж байгаа юм шүү дээ, тий. Наа чи бас айгүй гоё харагдаж ш. Наа чи. Их гоё онцтой. За богино улаан нь энэ шүү. Өөр юу байгаа лээ? Богино ягаан байна. Энийг өмссөн. Хар лээвч энэ дотор энэ богино ягаан их гоё юм биш хараа. Энэ хараа. Тэгээ цуг. Оо. Энэ ер нь бүгд бейж тэгээ цуг. Хоёр пак гэж яваа шүү. За, энэ хараа, 79,900, бүгд бензин дагуулад өгч байгаа учраас бүгдээрээ бензтэйгээ байгаа шүү. За, бензтэйгээ байгаа. За. Энэ богино ягаан, богино цагаан бас. Вайн бүрэн богино цагаан улаан өнгө бол гоё өмсдөг штэ гэнэ. Богино улаан гал гэнэ. Оо, тийм үү? Ягаан ингээд харах юм уу? Өө, тэгээ. Цагаан байна. Энэ хараа. Хичнээн олон загвар байгаа. Энэ цагаан их хөөрхөн юм. Аймар тансаг. Энэ хараа ингээд дотроо энэ ягаан их хөөрхөн. Тэгээ бензтэйгээ юм байна. Бүгдээрээ 79,900, 79,900. Хүргүүлээд хүргэлтийнх нь мөнгө 7000 учраас 7000-тайгаа цуг хийгээрэй за. Тэгээ хараа, бас ийм гоё цээжвч байна. Зөндөө юм байгаа. Би та нарт утасныхаа арын камерыг эргүүлээд харуулна. За, одоо би юу өмсөх вүлээ? Нөгөө нэг wine энэний нөгөө нэг урт надад байгаагийн урт. Тэрийг өмсье. Тэгээ. Тэгээд би саяныхаа өмсөж байсан левчгийг та нартаа бүр ингээд тайлцсан байгаагаараа харуулад өгье хараа. Ийм гоё. Цэвэр даавуу. Өмсгөл их гоётой, суулт гоё. Өвдгөө зовоогоод авахгүй. Өмссөн байхад их тухтай. Бөөсөрөхгүй тий. Бөөсөрөхгүй. Силкэнтэй бас байгаа. Силкэн. Тэгээ миний нөгөө нэг загвар. Одоо энэний ингээ манекен ингээд харчвал. Аа, за. Энэ юм байна хараа. Цагаан нь энэ. Хар болон цагаан. Хар нь болохоор миний одоо өмсчихсэн байгаа байхгүй юу? Ингээд 79,900, 79,900. Дасандаа тохируулж хувцасласан хүн үнэхээр гоё харагддаг гэдэг нь болоод байна уу даа гэнэ. Яг тэгж. За, энэ хараа гоё байгааз миний өмссөн байгаа харна. Нөгөө миний энэнтэй авсан тэр улаан хүрэн торгон хослолыг авч дотор. Наадахаа өмсч. Үгүй, тэрийг өмсөж байгаад өмссөн. Одоо энийг өмсөж үзүүлнэ за. Энэ бол зүгээр л бүр өстой яа гэмээр байгаа юм дээ өстой. Тасархай. Тойроод нэг харуулчих л даа, гал гал юм аа гэнэ чулуун цэцэг. За, би харуулад өгье. Улааныг нь. Энэ хүн байгаа. Ингээ харуулч. Энийг өмснө. Энийг чи та өмсөх юм уу? Өмсөөд тэр вайна өмсөх гэж байгаа. За, тэгээд маш гоё мессеж сэтгэгдлүүд бичиж байгаа бүх хүмүүстээ талархлаа. Бүгдэнд нь л сайн муу бүх гурван хумсаа хөдөлгөж хөдөлмөрлөсөн бүх хүмүүстээ талархлаа. Тэгээд хаяг маань үйлдвэр 19 19 яг юу шүү. Автобусны буудлын арын өндөр хар шилэн ямар мол билээ? Парагон мол. Парагон мол. Парагон молын хоёр давхарт гараад ирэнгүүт байгаа шүү. Гоё бай шүү гэнэ. Үгүй, гоё юмыг гоё гэж хэлж чадахгүй бол тэнгэр нэргэн шүү та нарыг. Аа, муухай гээд байгаа хүмүүсийг тэнгэр нэргэн шүү гэдэг байхгүй. За, тоглосон шүү. Гоё юмыг гоё гэд хэлээд сурчжээ л да. Тийм ээ. Муухай юм огтхон ч алга. За, би одоо та нарт бүр аа байж гараа. Одоо би блокийг бас өмснөө. Юу билээ? Маш их тэгч. Аа, за. А, гоё эргүүлээд өгч. Тэгээд дотор цэг юу гинэ? Дотор Доод сольчихъя. Шууд эндээ сольчихъя. За, одоо хараа ийм гоё хослол үзүүлэх гэж шүү. Дотор хувцас нь хүртэл бас 79,900 шүү. Сүүлийн 99 их шүү. Аль билээ? Аа, энэ улаан хүрэн чи 99 мянган төгрөгийн үнэтэй хослол. Юу тийш шүү. Андуурсан явчих өөрөө ирж авчаад. Зя. Зя. Энэ дээр харыгаа өмссөн ч болох л юм байна. Хар углаашаа. Зя. Хөлөндөө их татсан. Аа. Надад. Одоо нэг кофе хийгээд ир дээ. За, тэгэл нэг өндөрхөн шатнаас ингээд буух юм биз ээ. За, ёстой. Үүнийг л гоё гэхгүй бол өөр юуг гоё гэх юм бэ? Гэртээ нэг ингэ байж юмар биш. Дандаа нэг гэрээ үйлчлэгч шиг л аяга угаагаад шал арчаал нэрээ. Тэ? Аягаа угааж гялс шалаа арчингуутаа энийгээ өмсөөд гоё тэр арчсан шалан дээр намиръя л даа. Яг болдоггүй юм бэ? <laughs> За, энэ хослол маань 70 79, оо, энэ хараа 79,900. Дотор хувцас нь 99,000. За, би та нартаа дотор өмссөн хослолоо харуулж байгаа юм. За, 99,000. Тий. 99,000. Энэ нь болохоор чөд хөнгөн поролонтой, хөх өргөгчтэй, өмсгөхөд маш гоё тухтайхан хослолыг дотор талаараа сонгон өмссөн байна. Цагаан. Энэ цагаан нь За. Аа, саяны улааны цагаан нь энэ юм биш үү? Торгомсог. За, 99,000. 99,000. Парагон центр. Парагон центр тий. Парагон центрийн хоёр давхар 19 автобусны буудал үйлдвэрчний соёлын төв өргөөний өөдөөс гарсан шүү за. За, манай бага эмэгтэй дүү ороод ирсэн. Пүү л гэдэг зааж. Шэрлээд ороод ирсэн биш дүү маань. Я би эгч чинь энэ хослолыг авсан шүү дээ. Өвөл энийг аваад барын эрээнийг авчихсан байж ич өмсөхгүй л байсан. Хааяа нэг орой гаргаж ирж өмсгөр. Өөртөө нэг кайф авч энерги, эмэгтэйлэг энергиэ сэргээчээ л байж байдаг байлаа шүү дээ. Зүгээр л тас гэнэ. Баярлалаа жага жага жаги жаги. Яг үнэн. За, та нар маань утас руу нь холбогдоод, чат руу нь холбогдоод, гүйлгээгээ баталгаажуулаад, хамгийн гол нь гүйлгээ хийж байгаа утган дээр нь утасны дугаараа заавал бичнэ шүү. За, утасны дугаараа бичнэ. Тэгээд мөнгө ороод ирэхээр манай дэлгүүрээс та нар руу холбогдоод, дэлгүүрээс маань холбогдоод юу юм? Хүргэлтийг чинь хийгээд явуулаад өгнө. Тэгэхээр та нар маань утасны дугаараа утган дээр нь бичээд гүйлгээгээ хийхдээ хүргэлтийнхаа 7000-ыг заавал цуг хийгээрэй. За юу, хүргэлтийнхаа 7000-ыг заавал цуг хийнэ шүү. Манай хүргэлтээс өдөртөө. Тэр өдөртөө. Өө, тийм үү. 24 цагийн дотор хүргэлт нь очдог гэж байна. 24 цаг. Манайх чинь 24-өөс 48-д очдог штэ тий. 72 72. Бүгд торгоно уу гэнэ. Торгон байна, ийм торон байна, дааван байна. Ерөөсө бүх төрөл байна. За. Тайлмааргүй байна. Ингээ гаргаад автобусан цугаа явчихвал яадаг юм бол нэргэ байгаа шүү хөөе. Энэ хараа минийх чинь нөгөө S размер нь болохоор жижигхэн байсан. Яг ингээ барьдаг. Энэ болохоор бас хөөрхөн нэг 80 80 70 малан килотой хүүхнүүдэд таарчхаар миралаг хүүхнүүдэд таарахаар том загвар биш шүү за. За, сая таарсан. Йой. Гоё гоё л гэж байна, гал гал гэж байна, пүү паал гэж байна. Баярлалаа та нартаа. Ийм гоё загварлаг хувцсыг авчирч одоо эмэгтэйчүүдийнхаа ингэж гоё эмэгтэйлэг энергийг сэргээж байгаа танай дэлгүүрийн хамт олонд баярлалаа гэж. За, бүр тайлмааргүй байх юм яах вэ? Одоо би нэг өөр загвар өмсье. Өөр улаан өнгийн юм юу байгаа вэ? Одоо ийм левчиг байгаа нэрээ. Улаан өнгөөс одоо юу? А ийм 20 бас ийм юм их гоё зогсож байсан чи. Ийм бас түрүүнийх шиг хэрнээ. Энэ торон бас ийм улаан өнгө богино. Энэ нөгөө бас гундаа оруулахад их гоё юм. За, тэгэхээр одоо би энийг өмсөд үзүүлье. За, энийг. Тэгээд нөгөө эн чинь эндээс нь ингээд яадаг гэлээ? Яадаг гэлээ энэ чинь юу билээ? Чүлкийн чүлкийн нөгөө трикотойгоо оймстойгоо ингэж холбодог шүү дээ, тэ. Кинон дээр л харсан шүү. Яг энэ бүсгүй шиг харагдах бол авмаар байна гэнэ. Харагднаа, харагдана. За, харагдахгүй бол харагдлаа өөртөө ажиллана шүү. За, та нар маань. Би яаж ийм харагдахгүй гэдэг аргыг зааж өгдөг шүү дээ. Та нар мэдж байгаа шүү дээ намайг. За. Оо, яана. Гундаа. Гуяндаа одоо гуя руугаа оруулах юм уу? Оо за. Аа за. За олон бүү бүрээс авлаа яа. Шууд нөгөө нэг шөнийн нөгөө нэг юу лээ? Аа Галавт night-д бүжиглэж байгаа хүн шиг гарч ирэх нь шүү за юм. А энийг тэгээд тааруулаад ингээд нэг иймэрхүү байхад болно. Тэгээд үү ардаас. За. Оо за. Ёстой гоё. За. Харахад бэлэн үү? Өөртөө тааруулаад гуяа хийх нь шүү дээ, тий? Тийм гуяыг дээш нь доош нь багасгаад. Энэ урталтай Гутлын бантыг нь гоё янзлаад. А урд талдаа бантиктай юм байна шүү дээ. Ёстой гоё дэлгүүр байна те. Очиж үйлчлүүлнэ гэнэ бага эмэгтэй дүү маань. Йоо, шука хөдөлгөөд байна л даа гэнэ. А хэн Алтаа. Харин тийм шүү дээ. Эмэгтэй хүн ийм юм хараад одоо үүнээс таашаал авдаггүй, шунал хөдөлдөггүй бол одоо эмэгтэй хүн байгаад яах юм бэ те. Эр хүн болсон юм шүү дээ. Даван цагаан лифчик 75 авъя. Өнөөдөр миний төрсөн өдөр. Гоньоос даван цагаан лифчик байгаа. Хоёр Пүү гэнэ. Хоёр За одоо авна гэв. Одоо юу байгаа вэ? Авна гэвэл угаасаа данс руу нь мөнгө шилжүүлээд тэгээд хүргэлт нь баталгаажаад хүргэлт нь 24 цагтаа багтана шүү за. Хөөрхөн л юм бэ. Аймар айлгүй. Ингээ энийг өмсөөл нөхрийнхөө өмнө гараад ирэх юм бол аймар загнуулах хэрэг хийсэн үедээ ингээ гараад ирэх юм бол загнахаа байх юм байна заа юу. Шууд мартаа. Тий, загнахаа байх юм байна. Миний түрүүний өмссөн бүх хувцаснуудыг одоо нөхөр маань одоо намайг загнана гэсэн үед өмсөх юм бол загнахаа байх юм байна. Одоо бүгдийг намайг гэрте очруулаас загнахгүй нэ штэ. Хоёр дүү нь ёстой гоё биетэй гэнэ. Хоёр дүү маань бас ирж live хийгээд өгөх байхаа би гуйгаад л байгаа хоёр байсан. Сайн байна уу? Гоё бүхнийг бусдтайгаа хуваалцдаг мундаг эмэгтэй гэнэ талархлаа. Та нартаа ийм гоё дэлгүүр Алтаа ийм гоё дэлгүүр зааж өглөө шүү заа юу. Тэгэхээр та нар маань энэ дэлгүүрээс одоо маш гоё олон гоё дотор хувцас загварын одоо ийм эмэгтэй энергийг сэргээдэг төрөл бүрийн айлгүй тэгээ гоё ядамхан хувцсыг сонгож болох юм байна шүү дээ тий. За одоо би юу өмсөх вүлээ? Энэ цэнхэр шулаан дээр хам. За тэгээ одоо энэ цэнхрийг өмсье. Вау. <laughs> За яах вэ? Яах вэ? Яах вэ? Баярлалаа. Би сөрөг коммент бичиж байгаа хүмүүстээ айгүй хайртай шүү дээ. Хөөрхий. Тий, би. Гоё хүн хараад тий. Гоёыг нь өнгөрөхгүй юу? Тийм шүү дээ. Үгүй энэ чинь уурлаад ч гэсэн үзэж гин гэдэг чинь болоо шүү дээ. Уурлаад ч гэсэн таны хараа суугаад шүү. Тийм шүү дээ. За. Туркээс гоё дотор хувцас захиалж авсан бас гоё гоё гэнэ. Тэгээ гоё штэ дотор хувцсыг та нар маань авч өмсчи. Энийг өөрөөс нь хаана явж байна? За. За одоо болохоор энэ маань хажуу талдаа оноотой. Энэ цэнхэр сарпан байна. Сарпан шиг цэнхэр хажуу талдаа оноотой. За энэ бас 79 900, 79 900. Өөр ямар загвар байгаа вэ? Ийм цэнхэр байна. Цэнхрийг өмсөх дуртай хүмүүс маань. За. Түрүүн би бас янз янзын юм өмсөж үзүүлсэн шүү. Эднийх чинь ганц дотор хувцас биш ээ. Төрөл бүрийн загварлаг пиджакнууд байна. Дрэснүүд байна. Бүх төрлийн юм байна. Вау, энэ ямар айлгүй юм бэ энэ хараа. Оо. Ийм байна. Ийм байна. За тэр улаан хүрэн дрэсийг аваад ирлээ. Би тэрийг нэг өмсөөд. Тэнд нэг гоё даавуун дрэс байгаа байхгүй тэрийг өмсөөд үзүүлчихье та нарт за. Тасархай, тасархай. Би бол зүгээр л урлаг гэнэ, Насан мөнх талархлаа. Нэг өмсөх юм уу те? Ай, Алтаа Насан мөнх санал нэг байна гэнэ. Баярлалаа та нартаа. Би энэ тасархай байна л энэ. Хувцснууд нь бүр тасархай байна шүү дээ. За одоо би тэгвэл та нарт нөгөө нас намбандаа байя гэдэг байгаа хүмүүст яг зориулсан намблаг хувцас өмсөөд үзүүлэх гэж байгаа шүү. Гоё дресс за. За намбандаа оръё. За хаяг 19 үйлчилгээний төвийн хойд талд. Жоохон том юм. За энэ болохоор size байгаа юм байна шүү. Энэ дээр өмнөд kids. Дээрээс за кедстэй харвинтай хүүхнүүдэд хараа энэ дээр ийм складтай учраас харвин кедсийг маань дарж өгдөг. За дрессний маань үнэ наад чинь 139. За 139 900. 139 900. За орой үдэш одоо цэнгүүнд явах нэг эмэгтэйлэг аятайхан тэгсэн мөртлөөсөө нэг тийм айхтар таснаас хийсэн тийм гялц сял биш мөртлөөсөө нэг гоё эмэгтэйлэг цэвэрхэн обслог болъё гэвэл ингэж өмсөх нь. За энэ загвар нь бас хажуудаа юм мөр гардаг загвар байдаг юм байна. Дресс нь. За одоо би энийг бас өмсөд үзүүлье за. Энэ бас их гоё. Энэ чинь надаа бүр замбраагүй уртдах юм байна. За ингээ харчих. Зүгээр үү? Арай уртдах юм байна да. Арай уртдах юм байна тий. За 139 900 тий. Энийхээ дээгүүр гоё эдрийг өмсөө. 139 900. За. За силкэн зуны. Я. За зуны Зуны пиджак. За ингээд гараад ирэх нь шүү. За тэгээд нүдний шил байгаа шүү дээ эднийд чинь нэрэн. Нүдний шил өнгө өнгөөрөө би. Оо наад шилтэй. Аа яа яа. Гоё ээ. Өнгө нь яг өмсөлөө шүү дээ. За энэ шил нь ямар үнэтэй вэ? Шил 39. За шил нь 39 900. За энэ пиджак нь зуны 149. 149 900. За энэ дотор талын дресс нь 139 900. За бас хөөрхөн өөр юу вэ? Суга муган төвчөлдөг юм байлгүй лүү? Аа за энийг бас За. даавуун. За энэ болохоор их гоё даавуун пиджак байна. За 139 900 дресс нь пиджак нь. За энэ хоёр хоёулаа 139 900 139 900-ийн үнэтэй байх нь. 149 900. 149 900. Пиджак нь 149 900, плаж нь 139 900. За тэгээд харвин гэдэстэй хүүхнүүд анги хамт олонны уулзалтанд орой үдэш бүзэг бүжиг болон цэнгүүн хүлээн авалтанд өмсчихэд чинь ингээд асах нь шүү дээ, тэ. За. За төрөл бүрийн өсгийтэй гутал дүүплүүд байгаа шүү. Буглааш дүүплүүд. Энэ дэлгүүр дээр ирэхэд олон нийт төрлийн мараад байгаа. За эдний дэлгүүрт байхгүй юм байхгүй. Бүх юм байна. За. Вау. Дотор нь гоё торон удлан өмсгөө тий. За ийм. Өөр өөр юу вэ? Энэ хар бас тий. Хар бас. Энэ хар бас их гоё. Улаан вайн хүрэн хар хоёр их гоё зохицдог штэ. Зуны пиджак энэ маань үнэ нь адилхан 149. 140 а пиджак бүгд 149 900, дресс 139 900, а түрүүний миний сарпанууд болохоор 79 900, за дотор хувцас нь болохоор хослол левчик төрсгийнхний хослол нь болохоор 99 мянга гэж байна, 79 900 гэж байна. За. За 149 900. Ягаан усан ягаан. Цагаан торон хэмжээтэй. За энэ хараа. Ийм ханзуунда торон эмжээртэй. Маш гоё юм. Энэ дээр бас нэг харыг өмсөд үзье тий. За тэгээ 149 900. Ийм дресс. За, дресс нь маш олон өнгөтэй. Надад өлгүүртэй авчраад өгчвөл би харуулаад байна. За. Манай дэлгүүрт олон олон төрлийн ээмэг зүйлтүүд бас байдаг шүү гэнэ. Аа, чиний коммент юм тий. Оо, би одоо утасныхаа камерыг эргүүлээд та нарт зөндөө гоё юмнууд харуулна оо. Та нар зүгээр энэ дэлгүүрийг эмэгтэй л хүн юм бол зориод хүрээд ир. Аа, яг гоо ирж чадахгүйнүүд нь юу яах Пэйж рүү бичээл дэлгэр. Пэйж рүүгээ бичээл одоо би ингээд өмсөөд харуулж байгаа учраас зургуудыг явуулчих. Энийг авъя, энийг авъя гэж өндөрч ингээ хэлчих юм бол харуулад явуулчихнаа. За. Одоо буцаад бүгдээрээ тэр нэг мөнгөлөг шаргал юу юм? Биш ээ тэр жижиг dress арай жижиг. Жижиг үү? Өөр наа чинь нэг ийм хөөрхөн dress биш тэр доогоороо цэцэгтэй хар. Тэр их хөөрхөн. За, одоо би та нартаа дахиад гоё dress өмсөөд үзүүлье. За, энэ болохоор надад жоохон томдцоо арзимаар биш. Гоё уналттай материалтай. Одоо би энийг өмсөөд харуулъя. Энэ бас их гоё. Dress. За, тайлъя. Одоо энэ dress ёстой үнэхээр гоё. Материалтай харагдаад байна. Загварлаг харагдаад байна. Ваа ваа гэнэ. Ваа ваа гэж шүү дээ. Наа цагааны чи өмсөөд үзүүлэх үү? За, одоо оо, энэ ямар гоё даавуу материалтай юм бэ? Зөөлхөн. Бараг энийгээ өмсөөд өдөржин гангарч явснаа шөнө унтлагын хувцас болгоод өмсөөд унтчих юм биш. Хөдөө аялалд явж байхдаа тий. Энийг би би За, яаж өмсөөд болох юм шиг. Энийг ингээд өмсч болно, мөрөө гаргачих болно ингээд. Яаж л болно яаж ингээд хараа. Оо, тасархай. Энэ ямар үнэтэй юм? Энэ болохоор 99,900. Оо, ямар гоё юм бэ? 99,900 гэнэ ийм сул. 99,900. Тэгээ материал бол та нар ингээд хэрвээ ингээд мэдэрч байгаа бол бүр нэг ийм гоё зөөлхөн, даавуун маш гоё байна. Тэгээ үнийн хувьд үнэхээр боломж юм. 99,900. Өөр ийм намирсан даавуун dress нь ямар dress вэ? Өнгө нь. 99,900. За. Одоо би та нарт камераа эргүүлээд энүүгээр байгаа юмнуудыг та нарыг харуулах бай за. Энүүгээр байгаа юмнуудыг камераа эргүүлж байгаад харуулнаа. Камераа эргүүлж байгаад арын камераараа энүүгээр байгаа дреснүүдийг харуулад явчихъя. За, одоо хараа, энд саяны миний өмссөн одоо цэцэгтэй энэ хар цагаан ариун dress ногоон, шар, улаан, үнэхээр олон төрөл шар, хар. За, тэр дотор одоо нөгөө саяны миний өмссөн хослолууд ч байна. Бүр гоё ирээн ч байна, барын ирээн ч байна, улаан ч байна. Энэ хараа. Би жоохон тогтоогоод ингээд харуулъя та нар маань. Энэ дэлгүүрт миний өмсөөгүй хэдэн зуун хувцснууд байгаа. Тэгэхээр та нар маань ирээд ингээд сонголтоо хийж болох нь ээ. Ер нь тэгэхэд одоо энүүгээр ингээ хараа маш олон төрөл одоо өмсөөгүй зөндөө олон. Зөндөө олон байгаа. За, тэгээд за аялал зугаалгад явах чинь нэг аятайхан эмэгтэйлэг гоё хувцас олоод өмсчихсэн. Юу өмсөх вэ гэд ингээд олохгүй байгаа хүмүүс маань эдний дэлгүүрийг зүгээр өстө яаран яаран зориороо. Маргааш хэд хүртэл ажиллах вэ? Маргааш 20:30 хүртэл ажиллах. Маргааш 20 цаг 30 минут хүртэл ажиллах юм байна. Тэгээ 14-өөс бол хэвийн үйл ажиллагаагаа ажил хэвийнээр ажиллана. 14-өөс хэвийн ажиллах учраас наадам өнгөрөөд маргааш ажиллаад амраад 14-өөс эргээд хэвийн цагийн хуваарийн дагуу ажилланаа. Тэгээ та нар маань залгаж байгаад ирээрээ. Энэ бас их гоё юм байна шүү дээ. Одоо би та нарт энийг өмсөж харуулнаа. За, энэ өстө гал улаан байна шүү дээ. Тэгээ саяны миний өмсөөд байсан сарпаанууд маань болохоор энүүгээр ингээ байж байгаа байхгүй юу? Төрсийнхээ төрөл бас маш олон байгаа тий. За тэгээ эднийх байна штэ. Үнэхээр нөгөө нэг төрөл бүрийн секси төрсикүүд байгаа. Одоо бүр ингээд бараг харахаас Онгорхой тий. зочмоор тий хамаг юм нь гардаг онгорхой. Загвар байна. Тий төрөл бүрийн загварууд бас яах вэ тий ямар ч тэг энэ хараа. За дээрэс нь энэ шүртэй бүр ийм бенз байна. Гэхдээ бүр эднийх дотор хувцсны төрлүүд, загварууд, чанар, материал бол зүгээр үнэхээр тасарсан. За богино богино загварууд, урт загварууд, дээрэс нь гоё төрөл бүрийн даавуун футболкууд, топууд. Одоо энд байна шүү дээ. Энэ их гоё юм байна бас. Свитер загвартай. Одоо энэ хараа свитер өмсчихөөр үнэхээр хөөрхөн загварлаг. Тайл бэлхүүс гаргадаг. За хамцуугүй загвар байна. За тэр. Охидуудад ийм хөөрхөн топнууд тий. Аа. Свитер загвартай тэгээд мөргүү топууд ч хүртэл байж байна. Тэгээд бас футболкууд энэ эрэгтэй футболк уу эмэгтэй юу? Бүгд эмэгтэй эрэгтэй ч өмсөж болно. Аа, эрэгтэй эмэгтэй хамаагүй өмсөж болох футболкууд байна. Энэ бас их хөөрхөн загвартай юм байна. Энийг гаргаж ирэх гэсэн чи яагаад гарч ирэхгүй байна? За тэгээд би одоо гоё бүр гоё бараа руу явах гэж байгаа шүү. Та нар маань байж байгаарай за. За энэ бор байна. За дээрэс нь энэ корсет байна. Төрөл бүрийн одоо маш гоё загвартай корсетүүд байна. Дээл плажин дотор өмсөхөр ийм корсетүүд байна. За дүплүүд байна. Дүпл түпл байна. Төрөл бүрийн түплүүд байна. За тэр дээр бол маш гоё хар дресс биш шүү дээ, тэ. За одоо эндээс харуулъя. Энд бүр хэдэн зуун янзын пиджакнууд байна. Пиджакнууд. За энэ дэлгүүрийн эзэн нь болохоор өөрөө маш хөөрхөн галбирлаг, загварлаг, залуухан гоё бүсгүй байна. Тийм учраас сонголтууд бол зүгээр л үнэхээр nice. Тэгэхээр та нар маань 19 үйлчилгээний төвийн хойно байдаг Пара центр тий? А Парагон төв. Парагон төвийн хоёр давхарт гарч ирээд эдгээр гоё бараануудаа пиджакнууд нь бол олон төрөл, олон загвар, зузаан нимгэн үнэхээр олон загвар байна. За энд болохоор төрөл бүрийн дрессүүдээс гадна энэ бас их анхаарал татаад байгаа юм. Хослол байна. Энэ өмдтэйгөө юм уу? Тий, өмдтэй. Өмдтэйгөө хоёр хос байна. За тэгээ энэний ард энэ бас хөөрхөн юм харагдаад байна. Жакет байна. Жакет билүү юу лээ? Жакет байна. За энд одоо төрөл бүрийн гоё даавуун цамцнууд байна. Үнэхээр би одоо эднээс өмсөж мөмсөд үзүүлвэл ёстой яваж өгнө л дөө. Дараа дүү нартайгаа live хийхээр өмснө. Энэ бас их гоё юм биш тараа. Оо миний сонирхдаг юм. Би нэг иймэрхүү богино юмнууд л их сонирхдаг юм. Хөөрхөн юм байна. За энэ жишээлбэл ямар үнэтэй байх вэ? Энэ 99 мянга. За 99 мянга. За энэ цамцнууд ер нь хэдээс хэдийн хооронд байна уу? Үнэ нь? Сурвалжлагнууд 69-өөс 89 зуугийн хооронд тааран, силкэн тий тайл гарсан сул гэх төрөл төрлийн. За 69 мянгаас 99 мянгын хооронд урт богино, тайлтай, тайлгүй, захтай, захгүй гээд одоо олон төрлийн сорочкнууд байна шүү. Сорочк цамцнууд байна. Оо. Тэгээ материал их гоётой юм аа. За ийм олон төрлийн сорочкнууд байна. За энд болохоор юбкнууд байна. Шортнууд байна. Шорт байна. Юбк маш олон төрлийн юбкнууд байна. Хөөрхөн хөөрхөн богино богино юбкнууд байна. Харин тийм байна. За олон төрлийн гоё альгүй альгүй охинлог охинлог юбкнууд байгаа юм байна шүү. За энд болохоор маш олон төрлийн байкерууд байна. Байкерууд, дотуур шорт тий. Корсетүүд, дотуур өмсдөг одоо энэ плаж малаажин дотор өмсчдөг ийм нимгэн нимгэн байкер, корсет. Өгзөг тий. А бас өгзөг байгаа мөн. Тийм гоё өгзөгнүүд бас юм. Оо энэ бүр хараа нөгөө маш гоё өгзөг байна шүү дээ. Тэр Хэлбэртэй. Сайз. Одоо эднэр ямар үнэтэй байгаа хэдээс хэдийн хооронд? 5900. Оо 59900. Өнгөний сонголттой. За тэгэл одоо ийм хорлоонтой ийм хөөрхөн торон загварууд эдэр тий. За тийм байна. Янз янз. Одоо ч ингээ үзвэл дотроос нь ингээд. Торон, даавуу, левчтэй, левчгүй тий төрөл өөр. За, тийм байна. Одоо бүгдээрээ ийшлээд энэ дээр байгааг харъя. Энэ дааван. Өө, пүүзэн дээр өмсөөд явах юм бол балалж тавих нэ. Яг охин шиг харагдах нь шүү дээ. Би одоо нөгөө пүүз их өмсдөг юм чинь энэ эрээ мэрэнийг өмсчихвэл бүр өстө тасархай байх нэ. Энэ ямар үнэтэй энэ дээдлийн 90 даавуунууд? Наад чинь 119. 119 мянга юм байна. 119 мянга юм байна. За, тэгээд энд нөгөө маш гоё өмсгөлтэй том жижиг аягатай левчигнүүд. За, энэ рүү болохоор ийм төрөл бүрийн одоо хослолууд. За, 19 үйлчилгээний төв, соёлын төв өргөөний ард талын Парагон центрийн хоёр давхарт энэ олон гоё бараанууд байна. Одоо би та нарт аксессуар зүүлтнүүд харуулъя. За, энэ хүзүүн төрөл бүрийн одоо энэ хүзүүний зүүлтнүүд, ээмэгнүүд, бугуйвч, нүдний шил, дээрэс нь энэ шилэн трико гэл одоо маш олон төрлийн бараанууд эдний дэлгүүрт байна. Тэгээд та нар маань хүрч ирээд аваарай. Одоо би та нартай юугаар аялах гэж байгаа учраас та нар маань бас гоё брюкнүүд байна штэ. Эрдүүз байна, брюк байна. Өө, үнэхээр гоё материалтай эрдүүзүүд байна, брюкүүд байна. Гоё өргөн брюк юутай өмсөж үзүүлвэл болох юм байна шүү дээ, тэ? Тийм, пиджактай тий. Пиджактай брюкнүүд өмсөж үзүүлж болох юм байна. Гоё сонголтууд байна шүү дээ. Ийм гоё. Наадах чинь ямар гоё юм бэ? Надад таарахаар жижиг байна уу? Бага. За, наадахаас чинь нэг жижигийг өмсөөд тэгээд дээгүүрээ нэг юу өмсөе. Топ өмсөе. За, одоо гоё брюк өмсөж үзүүлье. За. Ой, ой, ой. Энэ маань юу яагаад байна? Булжигнаад байна. За, энэ рүү хийч. Энэ рүү хийч. Энэ рүү хийч. За, бүр халууцчлаа шүү дээ. За, гоё дааван байгаа ч тийм. Дааван дресс лааж одоо ингэ өмсөөд шууд углаа тавчка углаа явах нэ. Одоо нэг өргөн өмдөө өмсөч. Одоо би та нарт энэ дотор өмссөн гоё левчгээ харуулна заа юм. Энэ балактайгаа 99,900. А S болох байхаа. За, энэ хараа. Энэ 99,900. Үнэхээр гоё өмсгөлтэй. Плавкатайгаа хосоороо байгаа шүү за. За. Тэгээд түрүүний гоё гоё сарпаанууд. За, одоо дээгүүр нь юу өмсөх вэ? Энэний дээгүүр. Оо, ямар гоё материалтай юм бэ? Энэ харин ингээд дээшээ гарах юм болов. Болох байхаа. Өвцөн дээр гацаад. Том өвцөн. Оо, nice. За, дээгүүр дээд талаар нэг юм өмсөж. Дээд талаар нь юу өмсөх вэ? Свитер өмсөх үү? Ханцуйгүй. Аа? Зохицоор. Тэгээ. Тий. За, энэ хараа. Өндөрхөн юм өмсмөр юм шиг. Өндөр угалдаг юм байна. Ингээд. За. Одоо би та нарт энийг өмсөөд харуулъя за. Свитер. Энэ брюк нь ямар үнэтэй вэ? Брюк нь 99,900. Аа. Энийг дотор талаар нь хийх юм. Тий, дотор талаар нь хийж болно, гадуур нь тавьчих болно. Тий. За, яста тасарсаа. За, одоо жинхэнэ намбандаа орж ийн юм манайхаан. Гэхдээ их гоё байна. Энэ жоохон дороос нь тариулах бол би чи амтхан хүн учраас урцтаад байна. Би хаана үзэж Цагаар амтан шил байна уу? За. А шил маань 39,900. 39,900 тий шил нь. За, өмд нь болохоор 99,900. Свитер нь 39. 39,900. За, ийм олон гоё хувцаснуудтай дэлгүүр байна. Тэгээд 19-ийн үйлчилгээний төвийн хотлын Парагон центрийн хоёр давхарт хүрч ирээд та нар маань энэ гоё хослолуудыг авч болох нь ээ. Түрүүний нөгөө нэг би одоо энэ ургааныг өмсөж үзүүлнэ гэсэн шүү дээ. Ургааныг өмсөж үзүүлнэ гэсэн шүү дээ. Өмдтэйгөө бас ийм хослол байдаг юм байна тий. Өмдтэйгөө хослол байна. Одоо би та нартай энийг өмсөж үзүүлнэ гэсэн шүү дээ. Энийг хоёр хос тий. Хоёр хос, хоёр хос маань сартантайгаа. Үнэ нь Энэ нь болохоор юу 169. За, 169 900. Я. Үнэхээр тасархай гоё хувцаснуудтай дэлгүүр шүү. Дэлгүүр байна шүү. Энийг. За. Хар талын янзлаарай. За, тэгвэл тэг. За, одоо би та нарт бүр гоё өмсөж үзүүлж байгаа шүү. За. Одоо нөгөө буйр нуур, цэнхрийн халуун аршаан, янз янзын аршаан амралт цэвэрлэлд явах гэж байгаа хүмүүс маань ингээд өмсөх нь шүү. Өө, тасархай. Хөө, гэрлээ цааш нь харуулад явсан биш, нэг харанхуй оргиод байсан чинь. За, одоо тэгж таарнаа тэр. Ойрд гэрэлтэй live хийгээгүй, гэрлээ цааш нь харуулад тавьсан биш тий. Аа, ч харанхуй оргиод байсан юм аа. Байсан юм аа. Борц шиг л юм болчихлоо. Бүр халууцаад олон юм тайлж өмссөр. За, энэ хослол маань 100 хэд билээ? За, 169 900, хоёр хос. 169 900. 169 900. За, хаяг үйлдвэр 19 Парагон төвийн хоёр давхарт. За, танай утасны дугаар байгаа билүү? За, утасны дугаар руу холбогдоод хүссэн загвараа захиалаад авч болно. Өөрсдөө зориод ирж болно шүү. За, зориод ирж болно шүү. За, Парагон төвийн хоёр давхар. За, одоо нөгөөх гоёгоо нэг өмсчихье. Нөгөө гоё маань хаана вэ? Нөгөө гоё маань. Энэ илүү. Том уу? Тэ. Тэ. Одоо нөгөө гоёгоо өмснө. За, олон төрлийн дресс, плажнууд байгаа. Та нар маань яриад аваарай. Яриад яриад авах шүү. За. Пиджак, трико, аксессуар, нүдний шил байхгүй юм алга оо энэ чинь. Дотор хувцснууд бол бүр өстө өнгө өнгө загвар загвар бенз бенз бүх юм бүх төрөл байгаа байна. Эдний. За, одоо би нөгөө гоё өмсөж үзүүлээд. Нара. Аа. Би өвөл тэр барын ирээ улаан хоёрыг ирж авсан. Я. 79 900. Энэ хүрэн 79 900. Дотор талынх нь хослол нь болохоор 99,000 төгрөгийн үнэтэй шүү. Ингээд алхаж юмар байна уу?. 79 900. Тэгээ энэ ийм корсеттэй. Ийм корсеттэй. Ийм хэвлийгээр чинь барьж өгдөг корсеттэй. Надад болохоор энэ арьс мар нь томдож байна. Яг таарсан арьс мар нь бол яг хэвлийгээр бариад таардаг шүү. Өө, зөндөө энэ комет нь бүр комет нь харагдахгүй байгаад байсан чинь зөндөө доош нь гүйлгэцэн байж тээ. За, та нар маань кометэндээ хариулаад захиалгаа өгөө, захиалгаа аваад явна шүү за. Энийг тайлмаар санагдаад байгаа юм ба. Тэгээ тэр барын 92-ыг тэр бас нөгөө нэг цэнхэр их хөөрхөн байсан шүү дээ. Наа чинь энэ эрвээхэй те. Бас өөр ямар байлаа? Нэг ягаан магаан байсан шүү дээ. Тэ. За, тэгээд энэ хүргээд ерөнхийдөө live аа өндөрлөе. Та нартаа эргэн тойрныхоо барааг нэг харуулчихъя. Тэгээд захиалгаа өгөөд хүргүүлээд аваарай. Цаг болсон болов уу? Цаг болсон уу? За, хаягаа нэг сайн хэлээд өгчихье. Хаяг маань үйлдвэр 19 19-ийн автобусны буудалтай бумагц хойшоогоо харахаар Парагон төвийн хоёр давхарт байрлаж байгаа дэлгүүр маань. За, тэгээд баярын өдрүүдээр болохоор 13-ны хүртэл амраад 14-өөс хэвийн ажиллана. Маргааш 20 цаг хүртэл ажиллана. За, орон нутагт унаанд хүргэн, хүргэлт нь 24 цаг дотор өдөртөө хүргэгдэнэ гэсэн шүү. За, хэрвээ хүргүүлэлтээр авахыг хүсвэл 7000 төгрөгөө авах гэж байгаа барааныхаа үнэтэй хамтд нь хийгээд хүргүүлээд авах нь шүү. Энэ минь мөр зүрийг гоё янзлаад өгсөл гоё утган жинхэнэ харагдана тийм ээ. Утгаар нь гоё боллоо шүү дээ. За, ийм байх нэ. Миний нөгөө юу хаана вэ? Одоо нэг гоё хосол өмсөж үзүүлэхээ заяа. Би та нартаа одоо энийгээ тайлаад энийгээ өмсөөд эрэнэ өмсчихье. Барын эрээ. Та нар энэ барын эрээ улаан хоёроос шууд хос хосоор нь ав за. Надаас та хамгийн таалагдаад байсан хувцснууд нь тэгсэн чинь бүр гоё гоё ягаан магаанууд хүртэл гараад ирсэн байж тээ дахиад. За. Дараа нь одоо би та нарт бүр гоё хувцас өмсөж үзүүлэх гэж байгаа шүү. За юу. Барын эрээ, барын зузыг баг дээр нь дар гэдэг хувцсыг өмсүүлэх гэж. Өмсөж шүү за. За, энэ ар талыг нь дээш нь болгоод. Энийхээ блокийг би хааш шилжлээ дөрөв. Би энэ доор. Аа, за. За, одоохон би та нарт бүр гоё хувцас өмсөж үзүүлнэ. За, одоохон. Хүлээж байгаарай. Хүлээж байгаарай, хүлээж байгаарай. За. Энэ гоё гардаг. Хөл гардаг загвар. Ингээд хөл харагдаад явж байгаа юм шүү дээ, тэ. За, энэ барын эрээн болохоор. 79 900 шүү. 79 900. Дотор талын энэ хар хорсгол маань энэ чинь юу лээ? Бас 79 900. Даван хослол. Дотор талынх нь 79 900, 79 900-аар авч болох нь. За, хэрвээ ингээд плавкатайгаа өмсөхгүй, гадна талаар нь байкер өмснө гэвэл нөгөө байкераа өгч байгаа ч ингээд өмсөж бас болно. Та нарт яаж өмсөх аргыг нь харуулад өгье за. Хар байкер. Түрүүний хар байкераа ялаа. Ингэж өмсөж болно. Энэ муу. За, энэ байкер нь ямар үнэтэй вэ? 39. За, энэ 39 900. Энэ маш гоё материалтай. Ер нь гэртээ ч гэсэн унтлагын хувцсны оронд өмсчих боломжтой ийм. Өмнөд дотор. Ийм байкер 39 900. За, энийг өмсчиж болно. Хэрвээ би плавкатай яах юм бэ? Хичээд байна гэвэл тий. Ингээд энэтэй нь авчиж болно. Ингээд. Ингэчих юм бол бас болж байгаа биз? За, 79 900, 39 900, дотор талынх нь энэ хар хослол нь 79 900 төгрөгийн үнэтэй байх нэ. За, барын эрээн түрүүний вайн хүрэн, за, дээрэс нь нөгөө та нар маань live аа ухраагаад үзээрэй за. Эрвээхэйтэй загвар, ягаан хар эрээн гээд олон загвар байгаа. За, энэ ийм өнгө бас байна. Дуртай өнгөө л ав. Ямар өнгө юм? Гоё байгааз. Тэр өгзөг яая гэж байна гэнэ. Та нар миний үгэнд ороод өгзөгний дасгал хий. Би бүр банзан өгзөгөө бундан өгзөг болгосон шүү. Жилийн дотор. Тэгэхээр та нар маань банзан өгзөгтэй байвал бундан болж болдгийм аа. Тэгэхээр хөөрхөн ингээд талх шиг атар талх шиг болж байснаа тэгээд бундан болно шүү дээ тий. За, энэ дресс. За, барын эрээн чинь size байгаа, түрүүний вайн хүрэн size байгаа. Энэ бүгд size тай шүү за. Өндрөө хилээд ингээ хилээд авчихаж болно. Өндөрч ингээ хилээд авна гэсэн үг. За, ингээд хар байкер өмсчиж болж байгаа биз? Одоо би та нарт энийг өмсөж харуулаа. Жинхэнээсээ би live аа дуусгаад. Бүр. Энэ хараа. Энэ лифчикний хослол энэ их гоё байгааз. Даван. Одоо энэ эрвээхэй загвар шүү заа. Энэ эрвээхэй загварыг өмсөж шүү. Эрвээхэй загвар. Түрүүнийх барын эрээн загвар. Эрвээхэй загвар байна. За, энэ бас их гоё байгаа. Барын эрээнийг өмсөхгүй гэвэл энэ гоё. Цэцэгтэй эрээнийг өмсөж болох юм шүү. Цэцэг юм уу юу юм? Их гоё юм. Эрвээхэй аа. Оо, тийм биш үү? Эрвээхэй тэр чигээр эрвээхэй. За, 79 900. Дасгалаа зааж өгөөрэй гэнэ. Дасгалаа би зааж өгнө. 8 сарын 8 сар анги маань бүртгэлээ авч ирсэн. Тэгэхээр ямар ч байсан та нар маань энэ гоёмсог эмэгтэйлэг энерги сэргээдэг сарпаануудаа гоё дотор хувцсуудаа авчих. Тэгээд дасгалаа хийгээд өмсө. За, нэг өмсө. За, тэгээд live өндөрлөе. Live тай маань хамт байсан бүх хүмүүстээ чин сэтгэлээсээ талархлаа. Олон гоё comment ууд бичсэн, олон гоё захиалга. Захиалга өгсөн ийм гоё хувцастай дэлгүүр байдаг юм а гэдгийг бас мэдэж авсан. Бүх хүмүүстээ талархлаа. Бүгдээрээ сайхан наадацгаагаарай. Наадмаар бас та нартаа хэдийгээр амарч байгаа ч гэсэн энэ загварууд нь хүргүүлнэ гэвэл хүргээд өгөх юм байлээ шүү. Тэгээд баяртай, баярлалаа..